Алуурчин шүдний эмчийг ол. Энд харагдаж байгаа хоёр эмчийн нэг нь хүүхдийг гэмтэх боломжтой цурал алуурчин. Та алуурчныг олж чадах уу? A юу, B юу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвхтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн л зөв хариултыг олж чаддаг. Хоёр эмчийг ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Зөв хариулт бол B. Бидний харж байгаачлан түүний ширээн дээр шүдний эмчийн багаж бус алуурчны ашиглах боломжтой багаж байгааг харж болно. Тэгэхээр тэр бол цуврал алуурчин. Хэрвээ та зөв хариулсан бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой таавруудыг үзэхийг хүсвэл Instagram дээр ноён ногоон, Facebook дээр ноён ногоон, YouTube дээр ноён ногоон гэсэн хаягуудыг дагаад сонирхолтой таавруудыг цаг алдахгүй үзэх боломжтой.